Элсний ширхэг цэцэг навч болгон энэ хорвогийн эрдэн бүхэн эх дэлхийгээс үүсч төрөөд энэрл цээжийн чимдэг билээ. Эл хорвог эх шигэ хайрли, эрх танхил үр шигэ инхрили. Сүүдэр нас амьдралыг минь заяасан сүрлэг дэлхий өрлөг их маань юм. Эх хорон эх дэлхийнхээ эзэн бид үрссэн бид билээ. Эл хорвог эх шигэ хайрли, эрх танхил үр шигэ инхрили. Юу болчих вэ? Чамаа зогсгоод байхад дөрвөн юм шиг. Би энэ матар дээр хагалдаг тушаа. Тэгвэл чи дөрвөн ясаар хагалдаг хэвчтэй. Нэг нь нэг юм хэлээд, нөгөөт нь бас өөр юм яриад. Та нар чи ягаараа дандаа ингэж яддаг болсоо. Бид нар дураараа ингэгээгүй. Мэдв үү? Өгсөн даалгаврын биелүүлж болсон. Гадах шороогоо хайрлахгүй бол алчих шороо маань агаарт хийсчих нь штэ. Чи юу үлдэх вэ? Юу үлдэх вэ? Ямар ч үйлсэн чи над хагалгаа зогсоо. Тэр болтол чин лайч би лайч би хүмүн. Зогсоо доо. Зогсон гинэ. Зогсвол зоосоо гэж чи мэдв үү? Бид чинь бас ардаа амьдралтай болсон юм шүү. Чамаа боль гэж байна. За за хойшо бай. Хойш. Ямар онгой ариуч. Болич. Чамаа тамаагүй. Болич чамаа. Тэр юун усууд богнороод байна? Ирүү. Манай нэг дэгээр баригаад яа. Ази хоёлоо очихдгий. Тэгий. Өөрсдөө та нарт одоо юу болоод байгаа юм бэ? Юу болоо? Зүгээрээ. Энэ сайн байцгаана уу? Манай сайн яаж их ерөнхий агэр намч даалгаар. Чиний уу байна уу? Манайд намын хороон даргаар ирж байгаа. Гүрлээ гэдэг бол. Ямар ч байсан энэ хагалгааг зогсооно. Сүйд нь би хариуцлага нь хүлээе. За явцгаая юу гэдэг. Явъя яа. Йоо. Энийг машин гараад ирэв дээ. Айл дөө. Момбань, момбань.
За тамин шин дарахт өндөр сэтгэл төрүүлэх хэрэгтэй. Алга малган олигтойхын тасцгаа шүү. Олигтойхын ташин. Хой ямсрынгүй та хайчхад вэ? Авич дараа уулзах уу да. Та замдан сай явж ирв үү? Сай явж ирлээ. Сангийн ажи хүн орлог дарга байдий. Хүрлээ. Та иш ор. Дарга тийш эсв. Танайхан ингэж огтддаг ёстой юм уу? Үгүй ээ, дарга минь удирдах ажилтны авторитет гэчихнэ ингэж өргөж байж л ажил бүтэн шүү дээ. Дарга тийш эсв. Үгүй дарга тийш эсв. Зүгээр, энэ суй. Орцго. Манай үйлдвэрчний хорооны дарга явдсан. Ерөнхий нэгтлэн бодох доорч. Эвдүү хорооны дарга чулуун ажиллаж гэлцэж байгаа хөөдөө. Өнөө юм орвол. За дарга минь. Манай орон нутаг танд ямар санагдав? Сайн танилцаж амжаагүй л байна шүү. Гэхдээ ч анхны сэтгэл гэж нэг байдаг да. Тамиг тат дарга. Татдгүй. Оо, дарга ирлээ. Би таны чинь ирж амжихгүй юм бол уул гэж бодож байлаа шүү. Сайн сайн байна. За, сайн явж ирв. Сайн явж ирлээ. За, чилмтгаараа манай байдлыг хүчний мэдүүлсэн цагаа болгож явах шивдэ. Дарга тийшээ суу. Энэ их ууж идэх юм чинь. Угаа дарга би хувьясаан гаргасан юм шүү. За, шин дарга таа болсон байх. Эд бүгдийн ажлын амжилттай төлөө энийг тогтоочих уу. За. За. Та хувийнхаа дайлгыг уулна гэртээ хийдэг байж. За. За би ч ийм юмд муу да. Та ороод иртээ. Сайн байцгаана уу? Сайн сайн байна. Энийг хөргөөд өгчихгүй юу? Тэг явах уу. За. Би ажилтаа болчихлоо. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна. Чи надтай уулзах уу? Тийм ээ. Юу болов? Дарга, ерөнхий агрономч зурвуслаагүй, булбарнаагүйгээр хаглуулахгүйгээр ажил зогсоогод байна. Бид чинь яа төлөвгөөгөө биелүүлэх юм бэ, дарга минь? Одоо чинь бид нарт нэг минут ч гэсэн үнэтэй болоод байна шүү дээ. Долгарыг надтай уулз гэж хэлээ. За. Би ч гэсэн агрономч юм. Чамаас мөн ингэ чаглаад, хөрсөн боловсруулаад, болоод л байсан юм. Урд нь болоод л байсан. Одоо болж байна гэдэг бодлоосоо салах цаг болж. Ер нь юмыг айлын болгон хуучаар гарна хийх юм. Та маргаашийнхаа тухай бодсон уу? Тэр зүйтэй. Гэхдээ бид чинь улсын төлөвлөгөөт ажлыг хугацаанд нь биелүүлэх үүрэгтэй биз дээ. Дахид элдв юм шаардаад болохгүй гэж хүлгээд байвал юу болох вэ? Төлөвлөгөө биелүүлэхдээ ирээдүйгээ харж яаж биелүүлэхээ бодох хэрэгтэй. Би ямар ч хэсэн хайр хөрсөг шорон шорго болохгүй. Хэд хоног хагалгаа зогсоход буруудах юм юу байгаа? Эсвэл өнөөдөр л болж байвал боллоо гэд амин бооц хэлэхэрэг үү?
Манай ажлын гүйцэтгэлийн дүнг 2-3 хоногийн дараа авах хэрэгтэйг мэдвэн үү? Бид чинь улсын өмнө төлөлгөөт ажил хариуцсан намын гишүүд шүү дээ. Та арай нэг талын ашиг бодож нэр төрөө голлоо гүйц. Чи ихтийн буруугаар амшгаад бай. Би хариуцсан үргээ биелүүлж яваа хүн. Ер нь юм сайн тунгааж бодохгүй бол онл фракч 2 амьдрал тэр болгон нийцдэггүй юм шүү. Юу сайн бодох хэрэгтэй. Бидэнд алдсан зүйл вэ? Цаашдаа бодморч юм их вэ? Энэ тухай л би энд ярихгүй. Харин ямар ч байсан би нэг төрөөр гээд таглаа хэлэхгүй. Газрыг эхнээс нь буруу боловсруулал цаашдаа юу болдгийг бид нар мэдэж байгаа. Амгийн хөдөө аж ахуйг өдөрдөх газарт. Тэ. Байна уу? Дамдын базар байна бэ? Аа, сайн байна уу? Хөөе, манай дэрх булварны запас хэрэгсэл юу болоод байна? Тэ? Бид ч бүр цаг алдаж гүйслээ шүү. За. За. Ирэх байх гэж бодоод хүүгээ дуудсан гол орхиогүй явцсан байхгүй юу? Ашгүй хүүд минь ханиулаа сууж идэг. Жолооч машин энэ машин надад авчирч өгсөн. Нэр нь яасан гоё машин бэ? Чихрийт. Цай хүйтэн байгаа ах чамаатахыг. Цай чинчихсэн. Аа. За би өйтэ. Баяртай. Баяртай. Эч энэ стагын машин багыз. Аа, тийм биш үү? Минийхөө гоё машинараа тоглоод байж байна. Ээж нь хоолоо хийгээч. За. Энч долгорын зөв шүү дээ. Гэ хүрлээ. Атрын анхны гараанд бид дуршлахгүй дэж алдаж байсан гашуун дуршлаг биш үү дээ. Ер нь тэгээд атар газрыг анханаас нь эхлээд зөв хаглаж боловсруулахгүй бол сүйдэн эдлгээгүй болдгийн. Дамдын базар дарга тантаа ер нь зөвлөж ярилцаагүй юм уу? Дамдын базар уу? Холцоо ганцаараа шийддэг замтай хүн дээ. Энэ удаа бас тэгж дээ. Уудаа яах вэ? Оо, миний охин. За яа. За ойлгомжтой. Машин даа. 4 хоногийн дараа булварна ирнэ гэсэн тэр болтол хүлээхэд зөв. Энэ талаар дамдын базар дарахтаа ярилцъя. Уу харин нөгөө баригадуудын хаалт ер нь ямар байгаа вэ? Бус баригад их зүгээрээ. Яг шаардлагын дагуу хаалгдсан. За. Уу тайшин суугач. Уу та. Уу та. Агрономч, энд бас нэг үхсэн дарга байна. Маш наваад ирээ. Яах вэ? Бичээр. Яаж ч үхсэн блэ? Маш наваад ирээ, аваад ирээ. За за. Эй!
өвчөө яагаад ингэж олноороо өгч байгаа юм бэ? Бидний муугийн үл хаалт алгад өвсөрсөн эргүүлэхээс өмнө бодоогүй бас болоод л энэ. Яих хэв хөгтмөн тарвахтай хүндий тариатын хүндий болох тавилан тавиач. Тийм ч байлээ гэсэн сайн бодох хэрэгтэй байж. Уул нийднийг өөр газар нутгшуулж болох байсан юм. Ах, мэдлэн бид хайрлаад агнаагүй юм. Ер нь хангаад дэлхийгээс нэг хишгийг хүртэх гээд нөгөө хишгийг сүйтгэхгүй л байх юмсан юм. Та энэ өгсөн таргаар яах гэж байна? Боломжтойг нь ашиглах юм уу л гэж. Бидний сөвчмө харамж төгччихэд мөнчгцэн юм. Тариа удааны цагт хөгжмөр яах нүгэл байдгаа ерөөсө хавтуулахгүй байна лээ. Яг үний хэлж гээд. Надад бол сайхан л дээ. Тангай ажгад бүгдээр хүсэлээвчхүү. Сүйтэй санал бай. Хэн үлдэх нь үлдэх гэж юм. Дуу тийм чадал шингэж байдгийг мэдээ. Дуу өрөн зөхөц дуу тахам амьдрах гэсэн юм би. Дуулим хорвоо төрсөн минь учиртай. Хөрсөлхий төрсөн минь учиртай. Хөлгийн зовлон төрсөн нутаг тан амьдрах гэж. Хүүгийн сэтгэлээр их орондоо хайртай байсан юм гэж. Хоч үерийн амбардам хилүүлэх гэсэн юм би. Хөрсөлхий төрсөн минь учиртай. Би варгатын дарахт өөр ихэ тухай хэлчихсэн. Юу тэр? Яавд чиийтэй ярьсан шүү дээ. Яаж юм бэ? Одоо би нэг шүлэг өчөө заяа. Зүгээр ээ. Яг юм. Ата гүрэн мацуудаа хүшээгээ. Алган дээр нь айв хүн багтаж байхад хур гэхийн сэтгэл өрийнхийн нэрэд би ахын. Инквиуве илгэн дээр нь хэлсэн. Эхийн гар. За одоо би нэг шүлэг оншие. Та нар цагаараа. Өдийн даваан дурагсан өндөр цагаан бол тэргүн юван дэш өргөн тэнгэр тэмүүлэн алдажээ. Намар дан унах шаргал нагтан давааны замаар шижигнэн нас час өрч болон ертөн тийм чамайг шиглэ хатан. Өдийн халзан даваан дээр өндөр урсан бол... Бүш, тэрийг хараач, нөгөө айлдаа осол явлаа. Банда! Гутлын чинь бол варагдад дууслаа шүү! Сайн байна уу, агрын өмчөө? Сайн уу. Али би туслах уу? Баярлалаа. За, сайн байцгаана уу? Сайн, ажил ямар байна? Давгүй шүү. Уралдаа нь авна гэж бодчихсон шүү. Сайн байна. Тэвш суугач. Зүгээр, их чинь одоо явлаа. Бидэнтэй тавай л да. Би тоолны хадараа бүжиг хийцгээ. Баярлалаа. Та нар л бүжиг хийцгээ. Одоо явахгүй бол. Үсэн дундаа ээжи минь суугаа. Өргийн утаа цайгаа замраа. Үдэр хөрүдэ суугаа. Thank you.
За мэнэ султа! Султа! Зогсооч! Би чамд компот өчсөн! Хөш! Зогсолтоо! Хэрэггүй! Надад байгаа! Султа! Чи ядарч байна уу? Би чамд услах уу? Үгүй хэрэггүй! Султа! Зогсолтоо! Сайн сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Эй, дуусах юм уу дараа? Аан дээр хааж нааш. Тамигтад баярлалаа. Барилгын материал их хүлээгдэж, хүн хүчний талаар бас их дутагдж байгаа бололтой та. Ер нь энэ янзаар юм бол ч мэд дуусахгүй юм байна да. Хүрлээ минь. Одоо чинь тариалтын хэд вэ? Ямар нэгэн аргаар энэ барилгын ажлыг дүрлэх хэрэгтэй байна. Эцсийн эцэст бид нэр орон байлчгүй. Яах ч нөхцөлгүй болно шүү. Нэг л мэдхэд хяруу унчихын шүү дээ. Бүх ажил яаж игэж сая явах вэ? Гол ажиллаа л бодсон дээр. Бидний гол ажил бол ургац авах, улсын төлөвлөгөөг биелүүлэх хэрэгтэй. Хэрвээ улсын төлөвлөгөө биелүүлэхгүй бол барилгын ажил яах вэ? Барилгын ажил төлөвлөгөөтэй. Тэгээд ч бидэнтэй холбоотой ажил болохоор хяналт шалгалт тавьж шаардах ч ёстой, сэтгэл зовох ч ёстой. Эцсийн эцтэйлхэд энэ бол манай л ажил. Төвөөс хүн ирчихэд буудлын үйлчлэгч байдгүй таныг асууж байна. За явж. Хараа. Ингээд миний ажил мандах ба штэ. Явуулын өнд хүртэл үйлчлэгч нолоо. Сайн байцгаана уу? За явцгаая. Сайн сайн байна уу? Хой, хүүхэд басаарай. Машин ирлээ, явцгаая. Басаач, басаач. Басаач. Аа, чи ирээ юу? Өрчнө бензин дуусчаад явгаа ирч ханалаа. Чи бензин хийгээд өгөхтэй. Тэгээд залуучуудаа төргөлье шүү. Алтангирлээ. Наашра. Юу би хэлээд байсан ямар байна? Долоор хэний өрөөс сосч байна? Хой хой. Долгор ер нь хүн тань болох хэмхтээ мөн үү?
Сачич овоо гэхшиб дэх хоёрын. Яах вэ? Сүүн шүтнүр гаггүй багчуудыг бодвол шин тракторын хүчинд өнгөтэй мөнгөтэй чулна гэж болж байгаа шүү. Яа бол миний хэлдгийг тогтооч. Мөө хөгшнөрөө дайцгнаад багснаа тавина. Миний цайг авсан байна уу? Аагаа, хөөс малгай авсан уу? Байна авсан. Ой, алдаасаа уртлаа. За. Жохон чаш. Хөөс. Намаг өргөөчтэй. За, яваарай. Чин тухтай амарч чадаагүй баха. Өө би дасчихсан. Эмхтэй хүнд хэцүүл ажил юм да. Хүн мэрэгжилдэл дуртай байвал. Өөр чинь би энэ номыг өгөх гэж авчирсан. Баярлалаа. Чи намайг ийм ном дуртай яаж мэдээ? Танаа чинь голцоод ийм ном байдаг шүү дээ. Сайн мэнэ султа. Сайн. Яасан бэ? Зүгээр ялахгүй мэдэрчгээд. Алив, би чамд туслах уу? Би өөрөө чадна. Хийх юмгүй юм бол компот идэж явах хэст. Алив чи нэг чангалаадгач. Энийг барьж бай. Анхаарах зарим зүйлийн талаар ярих гэж бодож байна. Нэгдүгээрт, одоо бидний хэрэгжилж байгаа зарим технологи хоцрогдож байна. Энийг анхаарч, нутаг орныхоо онцлог байдалд тохируулах цаг болжээ. Энэ талаар би түрүүн тодорхой ярьсан. Хоёрдугаарт гэвэл баригадуудын маань төвийн байрлал арай гоомо хийгдсэн байна. Энэ нь тарианы талбай төвөөсөн их аллагдж ирээдүйдийн чирэгдэл ихтэй болох төлөвтэй байна. Одоогийн байдлаар сангийн аж ахуйн төвийг тойроод бүх хаалгаагаа хийснээс биш газрын хөрсний бүтц, малын бэлчээр ан амьтны байршил зэргийг шинж тухайн үүднээс ботсонгүй. Жишээ нь тарвхтай хөндийн тарвх байхгүй боллоо. Уг нь хаалгаа хийхээс өмнө тарвхын өөр газар нутгшуулах арга хэмжээ авах хэрэгтэй байсан. Дор хаяад өнгөрсөн намар арсын авах талаар бодох хэрэгтэй байж. Мөн хөрс хамгаалалтын талаар муу анхаарч байгаа тал бий. Заримдаа хөрс боловсруулалт агарт техникийн шаардлагын дагуу хийгдэхгүй байна. Үржил шимтэн 1 см хөрсийг салхинд хийсгчээд нөхөхд
хэдэн 10 жилийн хөдөлмөр шаардагдхыг цөм мэднэ. Ийм учраас хөрс боловсруулалт хамгийн их чухал байна. Бид урах цахаасаа гадна байгалаа хамгаалахыг бодох хэрэгтэй. Иймээс хөрөмтийн хөндөд тариа тарихгүй байх нь зөв болов гэж бодож байна. Яагад гэвэл манай сангийн аж ахуйн хамгийн үзэсгэлэнтэй байгальтай газар, хамгийн олон ан амьтантай, яаж мэдэх вэ? Ирээдүйд фианрын цуслан ч юм уу, амралт цойлын газар ч юм уу, цаашлах юм бол жуулчдынуд хужирлах газар болохыг хэн бай гэх вэ? Тэгэхээр хөрөмтийн хөндийг хэвээр нь байлгая гэсэн санал оруулж байна. Эцэст нь хэлэхэд энэ намрын тариа хураалтанд Ипатуй орооны туршлагыг хэрэглэх гэж байгаа. Одооноос эхлэн шургуу үйлдэх хэрэгтэй юм. Надад өөр зүйл алгаа. За одоо санал бодлоо солилцгоё. Над болох. За. За. Агроном чи ярьсныг сонслоо. Зүв зүйтэй асуудлуудыг хандж ирж байна. Малын мэлчээр байхгүй болж байгаа мэтээр ярьсан энэ бол худлаа. Газар бол манай иж ахуйд хөрөлцөөтэй бий. Харин сангийн аж ахуйн нутаг дэвсгэрийн ялхгүй хэсэгт нь тариалж явуулж байгаа. Байгаль орчныг хамгаална гэдэг бол зөв. А гэхдээ бид сая тарвахтай хөндийг хагаснараа буруудсан юм ердөөч байхгүй. Тарвахтай хөндийгөөс ч их тарвахтай нутаг манайд бишгүй бий. Ер нь тарвахгүй газрыг олж чахална гэвэл манай нутгаас л олохгүй. Байгаль орчныг хамгаалах нэрийдлэр улсаас зааж өгсөн газрыг хэн нэг хүн дор мэдэж өөрчилж болохгүй. Залуучууд энэ газрын хаан төлөө хөрснийхөө төлөө барилцах шахаад байсныг би анх ирэх замдаа харсан. Бид ийм сэтгэл дээр л гол ажиллаа тулгуурлах ёстой. Зарим асуудлуудын талаар холбогдох байгууллагуудад нь тавьж ярилцъя гэж бодож байна. За ингээд амьдан базар дарга агрономч хоёр үлдээд бусд нь тарж болно. Чи энийг хараа, ямар сайхан ургаж байна. Нэрээ ямар сайхан юм бэ? Хөдөлгөж байгаа дээг хүрнийг гүүх юмсан. За чи болдоо. А тэгвэл чи намайг үз? Үгүй. Тэгвэл тарайн дундар гүйлэ шүү. Гүйж лайхгүй юу? Гүйнтэй. Гүйсэн чи яах юм? За би үнсэл та. Давс? Яах вэ? А тэгвэл би тарайн дундар гүйлэ. А, одоохон. За. Дайвш. За. Хайчхны өдөрга? Мал өргөдрө явдаг юм уу? Бордоо хэрэгтэй байна. Ядаж 200 тонныг олох юмсан. Та харин тийм ээ. Эн тухай чинь яриад байна л да. Үгүй ээ дарга, очихөөсөлтөхгүй бол өтөхгүй. Би явъя. Тэгсэн дээр бахаа. Чи тэгээ хэзээ явах вэ? Харин ээ. Гү өнөдр л бол сайн юмс. Би тэгэл дээ. Бордон жавгээд дисвичрээ сунаа аваач юу? За тэг. Хөөс чи дорчиг харсан уу? Тэнд байна лээ. Дорчо. Уулзъя. Юу гэв? Гү чи наашир. Чи бордон явах гэж байна уу? Тийм, одоо явла. Хоёул яа дамаас хий.
Чи хаашаа явах гэж байгаа юм? Би тасранд явна. Чи тэгээд бордонд явах тийм хэрэгтэй юм уу? Гүй чи надаа туслаач те. За явах. Нөхрийн хэрэг бүтвэл өөрөө хэрэг бүтдэг гэдэг. Чи яв да. Их баярлалаа. Зүгээр. Жаргалтай шүү шүү. Үргэлжлэл хасаар байдаг. Сайхан ч шүү. Ухаантай ч шүү. Жаргал гэдгийг өөрөө юу гэж боддог? Харин чи юу гэж боддог? Амьдрал тэгш сэтгэл төвшин байвал жаргал гэдэг чинь өргө утгатай л та. Эцэг нь гой цэцгийг хараа. Оо миний хүү яагаад цэцэг тасалсан юм бэ? Цэцэг бас уйлдгэн штэ. Чи энийг хараа. Тэг. Ирээл уулж байна дээ. Тэгээ. Ямар байна? Ой байна. Ямар байна? Гай бай. За миний. За чи энэ усуудыг одоохон миний өрөөнд цуглуулах. Хүрлээ. Сайн сайн байна уу? Семинар тий. За тавай ажил төрөл ихтэй ер нь яадаг юм бэлээ. За очё. Эхний харилцааны төлөвлөгөөний биелтийг 6 дугаар сарын 25-ны дотор өгөх юм уу? За баяртай. Дараа улсаа цуглуул очихлаа. Оруул. За. Тэгээд энэ чи цааш юм уу? Барин тэгсэн юм гээ. Унаа олдолгүй уусаж ирсэн юм биш дуу. За орцгоорой. За орцгоорой. Орё да. Сэн байна. Таартай залуучуудын дунд нэг ажил зохиох тухай ярих гэсэн. Энэ талаар би Дамдын базар даргатай ярьж тохиролцсон. Ер нь ажил муу зохиогдож байгаа гэж залуучууд шүүмжлэж санал хүсэлтэй бидэнд ирүүлж байгаа. Үнэн дээр залуучуудын дунд ажил зохиох бололцоо байхгүй. Ядаж клуб барьж дуусаагүй. Залуучуудад ажил зохиё гэсэн өөрсдийнх нь санаачлал их байгаа шүү дээ. Тэрнийг бид дэмжих хэрэгтэй. Гэхдээ бид алийн болгон байргүй гэж сууж байх вэ? Миний бодлоор бол зүүвчийн хөндийн гол дохойд бригадуудын бүх залуучуудыг цуглуулж үйлчлэг хиймээр байна. Даргын хилтгч зөөг л дөө. Гэхдээ бүтэн өдрийн ажил саатах нэ дээ. Одоо ажлын гол нь нугарсан болохоор залуучуудаа нэг өдөр амрааж хөгжих хэрэгтэй. Тийм ээ.
Энэ үдшийг эвлийн хороон дарга байд байгаа хоёр хариуцт зохион байгуулсан. За дарга. Хийнэ хийнэ. Байгалаа саатал болно гэж үнэндээ мэдсэнгүй. Уган төлөвлөгөө биелүүлэхэд 4 хоног үлдээд байхаар нь биелүүлсэн гэж мэдээлдэг л биш хуруутч. Ер нь ч тэгээд та нартайгаа ярь зөвлсөн байхгүй. Ганцаараа шидэж их алджээ. Та бид нар ажилхын нэг хэргийн төлөө алдаж амжи олсон. Тэрч тийм ээ. Манай энэ шин дарга чинь залуу хүн гэхэд яггүй хүн байш. Би анхудаа л юм хатуу хөг сонсож байна. Гэхдээ нээрээч газар ихтэйгээ дураараа загнаад байж болохгүй л дээ. Энийг би дотроо ойлгоо л байгаа юм. Заримдаа ч төлөвлөгөө чихагдаад үй үй сандархал юм. Хүн хэдийн ухаантай ч хэлхээс нааш ухаардаг вэ? Саас эдийн нэнгэж чичгээс нааш цоордог уу гэж үнөөг шүү. Таашиг талаар яснаас бата тазамаар явсан дээр гэж би боддгий. Нээрээч тийм дээ. Цэцлэх дуралдаанд авсан үүргээ амжилттай биелүүлсэн залуучуудад сангийн аж ахуйн захиргаа нам олон нийтийн байгууллагаас баяр хүргэж үнэмлэх үн өгөх зүйлээр шагналсныг одоо гардуулъя. Нэгдүгээр үргээдийн тракторч байна. За баяр хүргэе. Дөрөвдүгээр үргээдийн тракторч оё. Дөрөвдүгээр үргээдийн механик Чойн бол. Байдгаа. Байд дурга та хитрэс рүү яваад хэвчих. Сэнийг байхгүй. За та аваад хэвчих. Сэнийг нь дуусчихсан даа. Тэнийггүй юм аа би яаж зурга авах вэ? Байдгаа бид гурван зургийг аваад өгөөч. Тгээч. Бололгүй яах вэ? За байж. Жаахан хүлээж угораа. За энэ дээр суучих. Би шихраа суучих. Серма дундан суучих. Та хоёр хоёр талд нь. Айтаахан байна.
Хүшээ, дарган авахын зургийг авчил нь штэ. Харач. Байдгаа чачин хүн юм а. Ястай. Зэ. Аван шоу. Анкарара. Анкар. Байдлаа. Их байдлаа. Юу э? Пух. Энэ мөн ши хожуул чин цул хар тавир хай байж. Одоо яана хай. Бүхэнд бас нэг баяртай мэдээ сонсгоё. Манай атарт анх гэр бүл болж гал голомтон асааж байгаа Баттарж гэрлээ хоёр маань гэр бүлийнхээ гэрчлэгийг өнөөдөр гаргаж авсныг баяртайгаар мэдэгдэе. Залуу гэр бүлд аз жаргал сайн сайхныг хүсэж улс их орондон улам ихийг бүтээхийг ёроё. Манай жихэн нам захиргаа олон нийтийн байгууллагаас залуу гэр бүлийнхэнд зориулсан ёс суллын цайллагт Баттарж гэрлээ хоёргон урьж байна. Байди, бэлэн үү? Бэлэн дарга мань бэлэн. За одоо бүгдээрээ хоошоо очицгоё доо. Цөмөөрөө очин шүү. Хоёр залуудаан урд удаа наслаж өнөр өтгөн гэр бүл болохыг ёроё. Тангаж хүн нам захиргааны өмнөөс залуу гэр бүлд байрны төлхүүр өчүүхэн бэлгийн хамт манай ховьсгал тэнцлийн ахмад зүтгэлтэн анхны атарчин жамсрангаа гардуулна. За, энэ чиний байрны төлхүүр. Хоёр хүүхэд минь бие биендээ төшөг тулгуур болж сайн сайхан амьдраарай. За, энэ бол миний хувийн бэлэг шүү. Уурсан хүнийг бол инээлгдэг. А уйтгарлж байгаа хүнийг бол баясгаж бас чаддаг. Ийм л ичтэй аль хүү байгаа юм да. Тэгэхээр энэ шинэ гэр бүлд аз жаргал, баяр баясгалан дүүрэн бялгаж байх болтугай гэж энэ аль хүүгийн бэлэг болгоё. За эдтэй оч. За ингээд раунд уу уу аа. За уугара эдцгээ гара. Боцсон хай юу болж байна хөөе? Али та үзэт. Бат бат. Бат. Авах. Сэ
Саяын өдрлөг тон сайхан боллоо. Анхны атарт бид ч одоо ийм иймийг ухаардгүй байж шүү дээ. Гүн ч одоо хөдөө хийж болдго юм байна. Болоо. Дамдын базраа хүрлээ дарагч одоо энэ нутгийн хүү байгаа юм шүү дээ. Эдний эцэг бид хоёр хамт ажиллаж байсан юм. Оо тийм. Хүрлээ дарга маань тэгвэл аавгаа залгамжилсан атарчин байх нэ. Жамсрангой. Тэр үед аавтай хамт ахуулж байсан зураг танд ер нь байдгүй. Баяхаар барах уу. Тэр үед манай сургагч байсан Сергей Васильевич надад нэг кино аппарат бэлгэлж өгөөд тэгээ зураг ахыг зааж өгсөн. Би та нартаа өөрийнхөө авсан зургийг үзүүлье. Оо, та чин бүр тэгвэл кино зурагч хүн байх нэ. Али хөөх нэг миний хөө дэлгэцэн ойлгоорой. Найшин суу. Али ламаахоо гэрлийн унтраач хаач. Намынхан урайлгыг хүлээж аваад атрыг эзэмших анхны ажлыг манай залуучууд манлаа хийсэн юм шүү дээ. Аа, зөвлөлт юм ирэлтэд ирж байна. Тий. Машин, техник ер нь бүх талын тусламж үзүүлсэн юм шүү дээ. Ба. Энэ бол бид анх хатар дэрж байгаа нэ. Бидний анх хатар дэрэхэд орн нутгийн хөдөлмөрчд ийм их одоо халуун дотноор одоо өгтөж авч байсан юм шүү дээ. Сайхан байна. Хатрын анхны шав тавьсан газар бид гэрээ барьж байгаа нэ. Анхны хөдөлмөрийн баатар цэвэл мэрэгжилтэн мороо зов хоёр шүү дээ. Аа. Бид атрын анхны шанг полистэй хөндөд татж 20 трактортай ажиллаа эхэлсэн улс. Би нараа их залхуун байсан байх. Гүч хамсрангой өнөөдөр. Аа, хаал цагаа бид чинь дохиолдсон газар аа л идэж ууж байлаа. Бидэнд ажиллах сурахын бэрхшээл их тохиолдж байсан уу? Тэгвэл тийм хэрэгтэй тийчээ зааж байсан биз? Тийм байна. Сангийн аж ахуйн төвийг анх барьж эхэлж байгаа нэ. Байсуулт аваа хэдэн машин тавиалаад байгаа байх. Энэ анхны ургац л. Тий, их сайн ус юм. Сергей Васильевич, дэрэгдэн байгаа нь танаа аав шээ. Бид анх ингэж зэлүүд хөндийгээс ажиллаа эхэлсэн юм да. Сонин байш уу? Та ширэгтэй зураг авчээ. Аавынхаа амьд дүрийг харна гэдэг сайхан л байна. Жамсрангой, та надад аавын зурагнаас нэгийг өгөхгүй юу? Ганц хуу юм чи яаж өгөх вэ? Та тэгээд шин сангийн аж ахуйн зургийг авч байна уу? Зураг авхаач гат та. Гэхдээ тэгээ зүгээр байдгүй ма, авчил байдгий. Өвгөө, наадуула идүүл уулгаач. Али та нар идэж ууцхаа? Хачи юм да. Уртын сангийн аж ахуйтай ярихад бороо ороод л байгаа гэх юм. Тэгэхэд манайх гантай. Хоорондоо 50 км газар. Бороо хүртэл хаалгаддаг юм байлгүй. Ядаж энэ халууныг. 4-5 хоноход бороо орохгүй сүйт болох. Хоёр дарахгүй нэ. Ууланд бороо ормоор л юм.
заарар. Аа, дараг. Таишисо. Зүгээр. Тариа ямар байна? Тариач бараг өнгөрч явах шиг байна. Сая цаг уртаа ярилаа. Юу гэж байна? Борооч орох нь орхол юм байна. Манай энд яадаг юм бол та суугач. Зүгээр. Энийг чамд хэлэх гэсэн юм. Шүнийн бараг хэм идэж байгаа бол Дамтан базаргай. Дамтан базаргай байна уу? Хүү саяхан гарсан. Хайцсан бол? Мэдэхгүй. Хүмүүс энэ бороонд юунд хатаа сохсоо вэ? Ороч. Үгүй би дамтан базаргатай л уулзчихсан. Тэр орохгүй. Зүгээрээ зүгээр. Одоод нэг ганга тайлж байна шүү дээ. Нэрэл газрыг хөрсгөлтэй сайхан байна шүү. Ингэх болооч гэж би бас бодоод байсан юм аа. Итэрчүүд гэдэг атрын шинэ чихөр очихоор шийдээд. Тэгээд чирн нэг газар удаан ажиллах тийм ээ.
сүулдэн таарамж муутайч болчих юм. Ханаста чи болохгүй үз. Тэгэж ярихгүй. Би ч бас өөрийгөө мэдэн шүү. Сайн байна уу? Сайн сайн байна. Алтан гэрлээ. Чи хоёр дахь өргөд рүү очих уу? Очно. Тэгвэл чи энийг дараад нь хүргээд өгөтгөч. За. Одоо гомдоо. Долгор чамд сая. Юуг жил сэтэй хаяад байна да. Цаадахчч ёстой залтай хүүхэн да. Яг л үнэг гэсэн. Яаж байлаа чи харсан штэ. Маша. Надруу гээд хөөрэ. Хоба. Китэл гараа. Хоба. Эсэ. Оо. Манайч. Манайч. Үгүйч. Хурд хурд. Али нааш. Одоохон. Гадаа. Надруу. Оп, сайхан өргөж өрөө. Надруу. Хоба. Хойд хойд. Надад жирүүлсэнхгүй ма. Аа. Оо. Оо. Аваач. Хоб. Миний хүн гаш. Нааш. Хоба. Гүүш нааш бөмбөө явуул татгах. Банд маа нөгөө айлдаал явуулаа. Уг нь бандийн жим хоёрдугаар вэргээ зүртэлтөч шүү. Даанч трактор л явж болохгүй юм да. Я там би. Би чамд энийг өгөх гэсэн. Оо, чи чинь гутлаа өгчихсэн юм. Оо, би хадрий. Оо, би хадрий. Яхан би чи байгаа газрыг мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй дээ. Мэднэ. Ямар харахгүй юм бэ? Тийш явах болио. Яг тийш явсан мө тийш явсан мө. Тол малгад юм бисэн авшээ. Цэцгээ. Наашир. Яаж ингэ? Компот авчихъя. Юу ч харахгүй тэгээд. Ийшээ явах шиг болсон до саяын залуу. Барил авах юмсан. Юу ч харахгүй болсон шин. Хүй наца. Юу болсон бэ? Мичгээ би өөрөө хийж байхгүй юм аа. Нэг хүн цухтахгүй гэсэн чинь барилсан альчихчихрийн наргагүй. Харин тэ би ч саймар юм бэ. Хойло орё. Би инксигэд орно. За за. Чи орохгүй мө? Сувда орё. Сувда. Гутлаач яваад ирлээ. Яасан бэ? Нөгөө компот чи алга болчихоч. Өө. Энэ хавьд байгаа да.
ингээд л хүү маань аавгүй болж бит хоёр хуйлахнаа хоцорсон юм да. Агарманч ё, хаалгаа! Чтэгэнгээ хаалгаалгаа жидгэ. Биодэ яхвай. Кучи яхай юахвай, суучлагаж. Агарманч ё, хаалгаа! Хэмбэ? Биуай на, бизи яуай. Аааа. Ю ола? Агарманч ё, сочиг үйтэрч хэрон нэгс мэдээрлээ. Яма. Ода харахэмжи ахгүүл болохгүй. Чэдэгэ дарахтэлю? Би жамсаргуа тэлсэн. Тэгээд... Танд хэлэхэд шууд наашигаа ирлээ. Алтан гэрлээ. Хайч ба. Алтан гэрлээ. А? Чи хүүг харж байгаач. За, за. За, явь. Сайн байцгаан уу? Сайн байна. Ядарч байна уу? Айгүй. Зүгээр. Өнөө шинийг л давчих юмсан. Салих зүв талаас байна шүү. Даарцгааж байна уу? Даарах ч яах вэ? Тариагаа хамгаалж чадвал. Ёстой, ёстой. Али, тамхинаас өгөөч. Уулынч өөрсөд төглөө. Тэглээ. Энэ зараагийн баргаж ер нь яаж байна? Ай, битэн байна. Сонсноос дажгүй шүү. За яамай да. Гэдсэл жоох онголдож байгаа үз. Салдай хүлээж авчаа. Ямар сайн юм бэ? Тарианы олцыг төрөвдөх бодис ирүүлэх боллоо. Тэгэд онгоц зээрх нь. Харин хаашаа гарсан юм? За, за. Явцгаая.
Бидний ажил талаар өнгөрсөнгөө. Тарай ганч аварлаа. Дарга гала. Тарайны улс төр үтх бодис сэргэлснээр л би тажлаа. Жамсрамган зөвсөд май тавьсан маань ч онлоо. Дарга, би нөгөө заавар аваад явах уу? Аа тий. Оо. Гэ ини хараа тамина. Авгахаа огсон сай хоолыг би бүр таг мартчих. Арай их юу ах вэ? Одоо очих. Али суугаач? Ашиггүй. Аяг халуун цааваж дулаацгий. Ма, аялла. За, энэс идэх. Заама. Батра. Ой, баярлала. Бүгд сайн өдөр болох нь лээ. Сайн уу? За. Ээж нь тэр байна. Ээ. Ээ. Аа. Миний хүү. Ширхэг цэцэг навч болгон энэ хорвогийн эрдэн бүхэн эх дэлхийгээс үүсч төрөөд энэрлт цэжийн чимдэг билээ. Эл хорвог эх шигэ хайрли, эрх таньхад үр шигэ энсвили. Сүүдэр нас амьдралыг мэн заяасан сүрлэг дэлхий өрлөг эх маань юм. Эх хорн, эх дэлхийнхээ эзэн бид, үрсэн
бид билээ. Эл хорвог их шигэ хайрли. Ирх таньсэл үр шигэ энхрили.